би ганцхан чамайг л тусалж чадна гэж итгэж байгаа байхгүй юу? Уул нь ажил нь их гайгүй. Харин за тэгээд наатлийнхэн дандаа ирчүүдийн бүтээгдэхүүнүүд байгаа. За баяртай.平凡な日々を送っていた大学生サロールがアルバイトを始めたのは、謎のオーナーカティアが営む大人のお店。おのどひろえ、ドロービアグラにポテレチャンクラクチってげ。あとあと。いいね、たまに。これが。ねえちゃん、今のうち。セックスショップ。Чи юуны ордных вэ? Хэлэнд. Ийм эмгтээтэй танилцсан хэрэгтэй чүүд. Солиорох төгтгэн да. Чис ямар сонин юм юм. Бөөс юм би. Зарим нэг хүнд нь. Жинхэнэ бодит амьдралын талаар та юу мэдэх юм бэ? Харин та бусдын амьдралд насаараа гаргаж ирсэн. Та өөрийнхөө дотор хүнийг хин нэг мэдчихэ гэж хүтлээ байдаг.私らしく自由に生きる、モンゴル映画のイメージを鮮やかに覆す、軽やかでキュートでちょっぴりおかしな成長の物語、セールスガールの光源学。